Зөвсөлийн хэлцүүлэг явах ёстой. Одоо энэ хууль өөрчилж байгаа үнцүүлийн нэмэлт өөрчлөлтийг бол цаг үеийн бас олсон асуудал гэж бодож байгаа. Нэгдүгээр. Хоёрдугаар бид энэ хуулийг хэлцэхдээ ард иргэдийн хэмжээнд, энэ чинь бол Монгол улсын үндсэн хууль. Нийт иргэдийн хэмжээнд бид нар хэлцэх, иргэдийнхээ оролцоог хангах, намуудын оролцоог хангах бүрэн одоо сэтгэл хангалуун байдлаар бид нар энэ хуулийг батлах ёстой шүү дээ. Одоо өнөөдөр арслан намынх нь хаяаж өвчлөө. За тэгээ бас ер нь намуудын хоорондын хилцэл байх ёстой гэсэн санаалууд гарч иж байна. Тэгээ би нэг зүйлийг бас асууя л дээ. Энэ бид нар хүч түрээч байд юм уу ингээд нэг намын одоо байдлаар ингээд батлаад явхад энэ ард иргэд дээрээ сэтгэл хангалуун тэгээ хилэлцээд за ингээд явхад сэтгэл хангалуун байх энэ нөхцөл болцоог бид нар хангаж чадах уу гэж. Энэ талаас бид нар хармаар ард иргэдээ хөндлөмөр. Хоёрдугаар бидний ер нь бол тогтолцоо төрөө дээдлэх тогтолцоо бол орчлоо гэж шүү дээ. Төрөө дээдлэх, төрийн албан хаагчдаа дээдлэх, нэн тэргүүнд нэг номерт энэ л болчих гээд байдаг. Бид нөгөө ард түмнөө дээдлэх энэ ёс зарчмаа бид нар одоо нэг хармаар байна. Төрийг ард иргэд байгуулж байгаа. Ард иргэдийнхэн эрх ашиг хамгаалах арга дэглэлээ сайн сайхан байлгахын тулд төрийг бий болгож байгаа. Тэгвэл буцаад иргэд энэ үндсэн хуулийн да арга дэргэдэд дээдлсэн үг үсэг маань хэр байгавал энэ дээр нэг өөрчлөлт хийх үү? Одоо бүр тодорхой асуулт асууя. Монгол улсын иргэн хин бэ гэж тийм тодорхойлт байгаа юу? Энэ дээр юу гэж бодож байгаа юм ажлаас гэрнэ? Би ажлаас гэд байгаа л да. Гэхдээ энийг эргэж хэлүүлэх хармаар байна. Эрдэнэт хүн, Монгол улсын иргэн эрдэнэт хүн гэдэг тодорхойлт. Энэ Монгол улсынхаа иргэний төлөө энэ төрийн бодлого бодлогын нэг номерт нь эрдэнэт хүн байх ёстой. Нэг номерт нь эрдэнэт хүн байх ёстой. Монгол улсын иргэний амьдрал, аж ахуй, Монгол улсын иргэний эрх чөлөө, амьдралын төвшин энэ бүхэн Монгол төрийн нэг номерт байх ёстой. Энэ үг үсгээр энэ дотор орж байгаа л үг үл. Энэ дэр нэг хилээд үгэж. Яг энэ одоо 2 дугаар бүлэг дээр бол байгаа шүү дээ. Хүний эрх чөлөө гэдэг. Ер нь бол бид нар мал төрийн хамгаалтанд байна. За байгалийн баялаг одоо юу улс төрийн хамгаалтанд байна. Дурсах зүйлүүд төрийн хамгаалтанд байна. Эдгээр төр мөн хамгаалалаа. Тэгвэл нэг номерт иргэний хамгаалах, иргэний дээдлэх, тэр хүний амьдралын хэмжүүр нь иргэний амьдралын хэмжүүр одоо боломж болс амьдрах бүх боломж бололцоо төрийн нэг номерийн бодлого байх ёстой гэсэн үг үсэг энд суулгамаар байна. Энэ дээр өөрчлөлтөөр юу гэж бодоод байна? Хоёрдугаар тий сонгуулийн тогтолцоо. Бидний ер нь болох болохгүй байгаа зүйлүүд маань хамгийн гол асуудал бол сонгуулийн тогтолцоо. Дээрээс нь намуудын тухай хуулинд өөрчлөлт оруулах асуудал. Энэ маань анхан шатныхын энэ босго маань өөрөө зөв байж ш бидний цаашаа энэ институт зөв ажиллах ёстой. Зөв ажиллах ёстой. Тийм болохоор энэ талын заалтууд тэр тусмаа сонгуулийн тогтолцоог бол энэ дотор бас оруулчмаар л байна. Дөрөвдөөс одоо бид нар зөвхөн одоо ажлын хэсгийн оруулж ирсэн энэ хүрээнээс бас халимаар байна л да. Одоо ингээд яваад иргэдтэй уулзаад ард иргэдтэйгээ сонгогдсон иргэдтэйгээ уулзаад ингээд ард иргэдийн саналыг аваад ингээд явж яхад маш олон сандууд орж иж байгаа. Жишээ нь би буруу ойлгоогүй бол энэ 79 мянган санал задгаа санал энэ санал дотор ороогүй хай гэж байгаа шүү дээ. Наадхын хэ төрийнхөө сүлдийг бид нар өөрчлөхгүй. Энэ маш олон иргэд өөрчлөхий гэж байгаа. Энэ модон морь өөрчлөхгүй. Монгол улс маань хөдөө аж ахуйн орн. Хөдөө аж ахуй дээр бүх зүйл тогтно. Хөдөө аж ахуйгаас маш том баялаг, маш том одоо ирээдүй бид нар. За Батэр нэшүү 1 минут. Монгол улс маань хөдөө аж ахуйн орн шүү дээ. Бид нар хөдөө аж ахуйгаа хөгжүүлснээр уул уурхагаас илүү хэмжээний баялагийг бүтээх ийм боломж олцсоо бий. Маш их хэмжээний орлогыг олох болцоо биднэрт бий. Гэтэл одоо төрдөө дээдлсэн энэ сүлдэн дотор маань модон морь маань л байж шүү дээ. Энэ дотор яагаад бас амд морь оруулж болохгүй гэж бид нар. Хөдөө аж ахуйн орны хөвчүүд энэ зүгээр энгийн логик шүү дээ. Тийм шүү дээ. Цаашаага бэлгэдлээ бодъё л дээ. Хөдөө аж ахуйгаа хөгжүүлээ. Эндээсээ ард иргэдийнхэн одоо маш олон айл өрхийг тэжээж байгаа хөдөө аж ахуйн төлөөлөл нь энэ сүлдэн дотор ч харагдж байгаа шүү дээ. Гэтэл модон мороор харагдаад байгаа хгүй. Энэ мэтлийн ийм сандлуудыг бид нэлээд задлаж өгмөр өштэй.
Энэ тал дээр нэг хариулт авъя. Баярлалаа. Дундаа жинсэн дараа. За задгай санал энэ дотор тусгаар тогтнол бүрэн эрхэд байдалтай холбоотой нэгдмэл байдал бүрэн бүтэн байдал улсын хэл эдийн засгийн суурь зарчим газар байгалийн баялаг түүх соёл оюуны өмч төрийн хэл төр шашны харилцаа гадаад бодлого төрийн сүл туг далбаа тамга дуулал Монгол улсын нийслэл гээд ингээд бүх салбарт ирүүлсэн одоо саналуудын давчоо энд байна. За төрийн сүл бэлэг тэмдгийн асуудлаар би бас Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар нөгөө үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах энэ асуудлыг судлах комисс гараад бидс ажиллаад суурийн сүлдний 2 хувилбар хийгдээд ингээд одоо за ер нь бас л яваагүй ярьж байгаа л болоогүй. Тэгэл хамгийн сүлд нь төрийн дууллынхаа нэг бадгийг хасаад тэгэд нэг бадаг нэмээд ингээд нэг юм орсон тэр хүртэл бас шүүмжил дагуулсаар л байдаг тийм. Ийм л зүйл байгаа юм. Тэгээ энэ цаашаа явах хаа гэж. За би түрүүн сөрөг хүчний асуудлаар асуулт асуугаад байна. Тэгэхээр энд бол бид бол одоо анх энэ төсөл яригдсан цагаас эхлээд одоо сөрөг хүчнтэйгээ хамтарч ажилласан. Тухайлбал одоо манай Дэрдмат гишүүн, Батсандын гишүүн, Болд гишүүн нар бол ажлын хэсэгт орж ажиллаад маш сайн ажилласан. Бараг бүх юм дээр санал нэгцээ. Тогтолцоо гэдэг үгийг бол ардсан намын саналаар бол оруулсан. Үндсэндээ одоо ер нь тогтолцоо гэдэг үг нэмэх ёстой юм байна гэдэг ингээ гихмичлэнгээр ингээд орсон. Өмнөх одоо 15 онд 2015 онд 30 ардсан намын 35 гишүүнээс 30 нь тэр Нямжийн Бат баяр нарын арьсан төсөлд гарын үсэг зурсан байгаа. Манайхаас бол Дэмбрэл дарга бит хоёр зурсан. Жишээ нь ингээд энэ төслийн 80-90% нь бол энэ нэмэлт өөрчлөлтөнд одоо сууж өгсөн юм аа. Тэгэхээр бид бол ерөөсөө бие бол зөвшөлтсхийн төлөөл байдаг хүн. Хүн болгоны үгийг сонсдог, авахын төлөө ажилдаг. Харамсалтай нь бүх зүйл энэ дотор багтахгүй байна. 35%-с илүү өөрчлөлт оруулж болохгүй гэд ингээд л одоо бүх юм гаццсан. А хэрвээ өөрчлөлт оруулах юм бол шинчилсэн найруулга юм уу? Шин үндсэн хуулийн тухай асуудал болж хувирах юм аа. Тийм учраас орон ортол энэ төсөл барим баригдтал том ажлын хэсэг хуралдаад их хурлд өргөн мэдүүлэх нь зүйтэй гэдэг сандлыг хувь санаачд оруулах хүртэл тууж хамтарч ажиллаж гар сэтгэл нийлэн хамтарч ажиллаж ирсэн гэдгийг бол би харин хэлж чаднаа. Одоо бүгдөө биевийнхээ нүрийг хараа сууцгааж байгаа энэ танхимд манай намуудын төлөөлөл бол маш сайн орсон. Шин баасан хүү гişүн гэхэд бол байнгын тэр аж том ажлын гисгийн хурл бусад ажлын гисгийн хурлуудад орж исэн. Энэ хүмүүсийн ганц зарим юмн дээр нь санал нийлэхгүй юмнууд гардаг л да. Тийм учраас хүн болгоны санал яагаад орсонгүй вэ гэд бүх санал орж болохгүй байна. А энэ нь бол ганцаараа би бүгдийг шийдэгч биш, бүхнийг мэдэгч биш. А энэ дотроос одоо олонхоор ярьсаар агаал тэгээд хамгийн одоо ирэмбилж яагаад олонхын санал авсан саналууд нь л орж ирж байгаа юм шүү гэдгийг хэлье. За тэгээ бусад асуултан дээр нь үгүй манай энэ бусад ажлын хэсгийг хариулчихъя. За мөнх сайхан доктор харил 84-р микрофон. За тэгэхээр манай энэ үндсэн хуулийн оршил хүний эрхийн хэсэг бол ялангуяа иргэний үндсэн эрхийн хэсэг нийлэн сайн бичигдсэн гэж одоо дотоод гадаадын эрдэмтэд мэдээлэлүүд үздэг. А хүмүүнлэг иргэний ардчилсан нийгмийн гол цөм нь бол ерөөсөө одоо хүн гэдгийг хүн гэдгээр нь хүлэн зөвшөөрөх хүн болгон адилхан үнцэнтэй эрхэм чанартай гэдгийг хүлэн зөвшөөрсөн гол илэрхийлэл гэж ойлгож байгаа. 92 оноос өмнөх үндсэн хуулиуд бол иргэдийг жинхэнэ болон жинхэнэ биш ардууд гэж ялгуурлаж ханддаг ангийнхын хувьд устгах ёстой гэсэн ийм зарчмууд тусгагдсан бол энэ үндсэн хуулиар ерөөсөө энэ нийгмийн төвд хүн байна гэдэг тэр санаа бол энэ хүмүүнлэг иргэний ардчилсан нийгмийн цөмд байгаа гэж бол харж байгаа. За тэгээд 2 дугаар бүлгийн 16 дугаар зүйл бол Монгол улсын иргэний үндсэн эрхийг жагсаасан байж байгаа. Монгол улсын иргэн гэд амьд явах, за эрүүл аюулгүй орчинд амьдрах, за эмнэлгийн тусалцаа авах гэх мэтлэн. А энэ яг нөгөө үнэт зүйл талаасаа бол маш сайн тусгагдсан. А гол асуудал бол энийг яаж хэрэгжүүлэх вэ гэдэг дээр л үсэт байгаа гэж харж байгаа. Тэгэхээр энэ удаагийн нэмэлт өөрчлөлт бол энэ эрхүүдэг хүн болгонд баталгаатай хэрэгжүүлэх хоёр юмыг хийж байгаа гэж харж байгаа. Нэгдүгээрт бол энэ баялагын тэгш бус хуваарлалт
ядуурл ажилгүйл гэсэн энэ асуудлуудыг шийдэх ийм бодлого ерөөсөө гарч хэрэгждэггүй. Нэг засгийн газар гарч ирээл бодлого хэрэгжүүлэх гэж буцаад огцорчддаг. Ерөөсөө бодлого хэрэгжээд үр дүнгийн үүсэх боломж олгодгүй. 1.8 жилийн урт хугацаатай засгийн газар ямар засгийн газар гарсан ялгаагүй энэ асуудлуудыг шийдэхгүй байгаа учраас иргэдийн бухимдал үүсээд энийг шийдэж чи гэж хаардаад байна уу гэж юм байна. Тэгээ энийг бид нэр яг энэ удаагийн нэмэлт өөрчлөлтөөр шийдэхгүй бол одоо яг энэ моментээр шийдэхгүй бол энэ маань ерөөсөө цаашдаа бол энэ арчил энэ үнцүүл тогтолцоонд бас аюул занал учруулах ийм эрсдэл бол байгаа гэж хараад байгаа. Ягаад тэгэхээр нөгөө нийгмийн эдийн засгийн асуудлуудаа шийддэг төрөө бид нэр бэхжүүлж чадахгүй байгаа. Тэгэхээр парламентын тогтолцоон дотор энийг бэхжүүлж гарамгаа бэхжүүлж болдгийг одоо Япон, Англиас гадна Эстон зэрэг улсуудаас бид нэр хараад бас Монголынхоо туршлага дээр үнэлээд энэ чиглэлийн том өөрчлөлт явж байгаа. За хоёр дахь том асуудал бол хууль шүүхийн өмнө эргэтгэж байх, хуулийн ямар нэгэн асуудал гарахад тэр маань шударгаар шийдэгддэг байх, тэр хариуцлагатай шударга шүүхийг бий болгох тэр шаардлага гарч ирж байгаа. А тэр шударга шүүхийн шүүлэх ирэх бол яг л тэр томьёолоор бүгд орцсон. А энийг хэрэгжүүлдэг тэр тогтолцоог сайжруулах чиглэлээр энэ шүүгч тавигдах шаардлагыг нэмэгдүүлэх, а дээд шүүхийн шүүгчийг одоо сонсгол хийж томилох, за энэ шүүхийн ерөнхий зөвлөлийг бас одоо шүүхийн хараатус бол хариуцлагатай байдлын балансыг хангаж хит цөөн хүн биш одоо 10 хүн ил тодор нээлттэй оролцоотой төлөөлөлтөөр хилцэж тэр шүүгчийг шилж олддог. Яг л энэ одоо Монголын энэ 30-аад жил хуримтлагдсан энэ чиглэлийн асуудлыг шийдэх одоо энэ 20-30-аад жилийн судалгаа юм дээр тулгуурласан ийм зохицуултууд ороод ирээ явж байгаа. Тэр эдгээр батлагдчих юм бол бас энэ яг тэр Монгол хүний иргэний тэр үндсэн эрх хэрэгчлөө зүгээр нэг тунхаг биш бодиттой хүн болгоны амьдрал дээр хэрэгжих тэр одоо механизм ажиллахад маш том хувь нэмэр оруулна гэж харж байгаа. За Батэр нэг шүнийг минь тодорхойлъё. За ажлын хэсэг нэг зүйл дээр маш зөв хэлэх шиг боллоо. Энэ иргэнээ дээдлсэн иргэнийхээ одоо ажилгүйдэл ядуурал энэ асуудал дээр бол төр маань тодорхой арга хэмжээ авч чадахгүй нь гэж байна шүү дээ. Өнгөрсөн энэ арчлын энэ хугацаанд зах зээлийн хугацаанд бид нэр тодорхой арга хэмжээ авч чадсангүй гэж байна. Маш зөв. Чадах хэмжээний баталгаа бүхий ийм үг үсгтэй юмнууд ормоор байна. Үндсэн хуулинда хүнээ дээдлсэн үндсэн хууль гэж баймаар байна. Хүнээ дээдлсэн үндсэн хууль шүү. Хүнээ дээдлсэн. Тийм болохоор хүн нь Астаа жаргалтай амьдралтай ажилтай төрөлтэй орлоготой байх нөхцөлийг бүрдүүлсэн үг үсэг энэ дотор орж явах ёстой. Тэгжээж хүнээ дээдлсэн, улс хүнээ дээдлсэн, орон, төрийн бодлогот хүн нэг номерт байж идэг ийм үндсэн хууль батлахын тулд энэ дотор үг үсэг ормоор байна гэж. Хоёрдугаар сүлттэй холбоотой асуудал дээр бас нэг жоохон тодруулмаар л байна л дээ. Монгол морь, морьо дээдлсэн монгол хүн. Морьныхаа хямраар явж байгаа монгол хүн.